무슨 그래요? За Монгол. Айтай таатаас ах. За өвгийнхөө хордыг гүйцэж байна. За өвөр нь бол гүйцэхгүй байгаа. Үннийг хэлэхэд. Оруулж гүйцэж оруулж өнгөхгүй байгаа. Өдөрт ганцыг л оруулж зарим тохиолдолд нэг шахвал дахиад нэгийг оруулж юм. За тэгэл тэр нь сонсогчд бол гүйцэж байгаа хаа. Тэгвэл зарим нэг хүмүүс бол шинээр орж сонсож байгаа учраас эхнээс нь сонсож эхэлж байгаа шүү. Тэгээ гүйцэх бахаа л гэж ярьж үлээ. Олооч яагаад гэвэл гүн дахин сургалтанд орсон байгаа. Гүн орно гэдэг нь энгийн зүйлээс далд руу шилжиж байна гэсэн үг. Анхлантай энгийнээс нь эхлээгүй бол шууд гүн утгын зүйлсийг ойлгоход их хэцүү л байх. Гэвч өвөө нь аль болох ойлгомжтойгоор нь айлтахыг хичээд юун төлөө танаа энэ аялгыг сурсан билээ дээ. За айлдж хөөрөлдөх зүйл нөх л байлгүй дээ. Оо аримтай. Тэр зүйл дундаас хүмүүсийн их сонирхож эргэлзэж байгаа зүйл. Энэ үнэн тэр хотол гэж хэлэхээс илүү та өөрсдийн ухамсар, оюун бодлороо зөв бурууг шүүхэн дээр. Гүн нарийн бодож байж ямар хариулт гарах вэ гэж явах хэрэгтэй. Түүнээс энэ үнэн тэр хотол, энэ үнэн энэ хотол гэж санаа дагаж эсвэл нийтийн хандлагыг дагаж явж болохгүй. Дор бүрдээ ухамсарлан сонирдож дотоод мөн чанартайгаа нэгдэж зөв бурууг нь давхар өөрсдөө дийслэх хэрэгтэй байна. Сул тал бий шүү дээ. Нэг талаа хит барьцдаг, нэгийг хит их ингэж дагаад явцдаг үгээр нь. Энэ сул талаа хаях хэрэгтэй. Өөрсдийн тэнгэрээс юугайсан сүр сүлд сүнс байна. Чамд хэмээсэн төгс биш ч байна. Оюун бодол ч байна. Үүнээрээ өөрөө сонирдож дотроосоо тунгаан ойлгох хэрэгтэй. Шийдэл гаргаж энэ л хамгийн зөв. Тэгээд өнөөдөр би бас нэг л сонин сэдвийг барьж авлаа л та. Танаас асуух гэдэг. Яагаад тэгэхээр там гэдэг зүйл яг юу юм бэ? Мөн чанар нь юу юм бэ? Хаана байдаг юм бэ? Одоо бас л нөгөө л нэг юугаал хэлэх гээд байна л та. Нөгөө л нэг босдыг буруудагдаг л болчих гээд байна л та. Яагаад тэгэхээр буддийн шашин нь болохоор чи нүгэл хэлэн зөвлөдөл тамд очноо хойд наснаа гэж ярьдаг. За христийн шашинд болохоор чи царын ганц үнэн эзэн бурханд итгээгүй тэрний хүү Есүс Христэд итгээгүй бол чи тамд очноо гэж ярьдаг. За тэгээд тэр бусад ислам юу энэ дэр нь ямар байдгийг би сайн мэдэхгүй байна. Тэр Коран содрын нэтрийг нь би судалж үзсэн болохоор миний гол мэдэх хоёр шашин. Гэтэл хүмүүс болохоор там гэдэг зүйлийг яг юу юм бэ гэдгийг мэддэггүй. Энэ ойлгоцоороо явцсан хүрээний ойлголт байдаг. Буруу муу зүйлийг хийгээд ирэхээр бид нар тамд очдог. Там гэдэг үнэхээр аимшигтай зүйл байдаг гэсэн ерөөсөө л ерөнхий ойлголттой. Гэтэл энийг дэлгэрүүлээд яагаад там гэдэг зүйл байгаад идэх юм? Там гэдэг чи яг хаана байдаг юм? Там гэж яг юу юм бэ гэдэг тэр хөгтгөнийг би танаас асуух гэдэг юм л та. Ингэх. Энэ олонд өөрсдийн дахин давтагдшгүй шин чанар биетэй. Мөн давтагдшгүй сүнсэн эрчим гэж байдаг. Та нар оюун бодлоо мөн сүнсэн эрчимтэйгээ нийлж үйлдэл гаргадаг шүү дээ. Түүн шийдэл гараад үйлдэл гаргагч тэр нь
олонд буруутай болох уу? Эс бөгөөс зөв болох уу гэдэг үр дүн гардаг байх нь шүү дээ. Би идэлгдэж дуустдаг. Энэ ертөнц бол мөнх ертөнц биш. Тэгэхээр сүнсэн гэрчим чинь шилжих нь тодорхой. Энэ цагт тэнгэрт одож өвгдээдсэ тухай бүрт нь очих нь байна шүү дээ. Та нарын хэлдэг өнөө өхлийн илч. Энэ зүйл хүнд захирагддаггүй. Хөрсдийн шунлыг огоорсон зүйл шүү дээ. Тэрээр анх мөнх тэнгэрээс зарлиг өгж сүнсэн гэрчмийн өгдөг эмээгч нэм. Энэ хөрсдөд буулгаж өгч биед оруулж өгдөг байх нэ дээ. Төөн эргээд буцаагаад авдаг. Цаг нь болохоор сүнсийг нь хөтөжхийн тэнгэртээ хөргөж өгөх нь шүү дээ. Энэ ертөнцийн бүх зүйлс өөрсдийн гэсэн өвөг дээдстэй. Улс үндэстэн ард иргэд ан амтд ургамал гээд бүгд түүнийг цаг нь болохоор дагуулж явлаа. За. Сүнсийг нь авч явж тэнгэрт хүргэж өгөхөд урд нь шалгана. Өөнд өхлийн илч гэж ярьж байгаа тэр зүйлс нь маш олон байх нэ дээ. Түүмээс нэг зүйл биш, маш олуулаа учраас маш хурдан хүргэж өгөх, буцааж авч явах үүргийг хүлээдэг. Тэнгэрийн хард халыг хариуцсан байх нь. За. Тэнгэрт нь дуулж сүнсийг өглөө. Өөнд дэнс тавих нь шүү дээ. За. Энэ махан биеийн дэлгэгдэж ирээд чи өдийг хүртэл юу хийсэн гэдгийг бүгдийг ингэж дэнслэх нь. Сайн үлсэн олонд хэрэгтэй өвлийн дэнслэн сар үлсийн дэнслэх нэ дээ. Сайн нь илүү болвол өвгдийн нутаг руугаа явдаг байх. Та нарын нөгөө жаргалын газар чинь жинхэнэ амьдралын чинь газар. Харин тэнд хүрээгүй болвоос муун их болвоос шууд хатуу шийтгэлийг авах тэнгэр рүү илгээгддэг байх нь шүү дээ. Тэр хатуу шийтгэлийн тэнгэрийг та нарын ярьж байгаа там гэж ойлгож болох юм. Тэнд очихна бүгдийг төл гэхдээ цаг хугацаа гэж үгүй тэнд. Өдөр хоног гэж байхгүй, нэг л хэвийн газар. Сүнс ямар өхнө гэж байх биш. Гэхдээ маш аимшигтай тамллыг яг л махан биштэй юм шиг байнга мэдэрдэг. Залхаан цэрлүүлдэг газар байдаг юм да. Чамайг амруухгүйгээр байнга тамлаж шийтгэж сүнсний эрчмээр чинь яг л биетэй мэт өвтгөн гэдэг. Шийтгэхэд байсан ч махан бие үгүй. Биегүй учраас тэр өхнө гэж байхгүй. Тийм хатуу газар бий. Тоонийг там химээж байгаа юм да. Энэ нь мөнх тэнгэрээс хяналтанд ор байдаг шийтгэлийн газар юм шүү дээ. Өөнөөс мөнх тэнгэрээс илгээсэн байна да. Хүмүүнийг хөрст газар илгээхдээ чи оюун ухамсартай. Тиймээс сонголтоо өөрөө мэдэж үр дагавраа хүртэх ёстой юм шүү гэж илгээдэг байна. Гэтэл зарим өрснөөгөө орч
өнгө зүс хиймэл зүйл давтаад бусдад буруу хийгээд яваад байдаг да. Өөрийнхөө үр дүнд тийш очдөг байх нь шүү дээ. Өөрийг маш удаан томлож шийтгэж гонго хумсарлуулдаг байх нь. Та нарт бол тэр газар өдөр болгон гэдэг тийм хугацаа байхгүй. Үргэлж шөнө болно гэж байхгүй газар шүү дээ. Нэгэн л хэвээ орилон хашгираа үүлээ үтсэн тамлагдлтын дуу чимээ хаа сайгүй хатах болно. Хөрст газар юу хийснийх нь хариугаар тийм удаан шийтгэдэг байх нэ дээ. Түүнийг дурсаж ярихаас жаймшигтай шүү. Сэрүүд талхууд дагаал явчих чинь гээд юу болов? Одоо нэг амир юм яриад байгаа шиг юм. Тэглээгээд одоо үннийг сонсгоос яах вэ? Энэ хүчин өнгө тэнгэрийнх нь хяналтанд ор байдаг байх. Хэрвээ ийм хяналт үгүй байсан бол одгоо сүнс өрсөд дээшээ одохдоо сайн муугүй шүүлгэхгүйгээр тарах нэд. Ингэж тарвас энэ тэнгэрийн байдалч хяналтаа алдах юм. Хуулийн захирагдхаа болж хяналтаа алддаг байх нь шүү дээ. Тиймээс ийм шийтгэлийн сайн муугийн дэнсэлсэн газар гэж байдаг байх нь. Үүний талаараа ерөнхийдөө улаачснараа сайн мэдэхгүй. Тийм болоод өдгөөгийнх нь ийм цаг үе бэлэн болж байна шүү дээ. Мэддэгсэн бол юу гэж та нараас бүгдийг авч шулан булчин амьдрах уу? Тэнгэртээ зүтгэн гээд үнэн шүтрэг бүгдийг хийх байсан биш үү? Гэхдээ өрсөд та нар бас нэг буруу ойлгож байна. Там шийтгэлийн газар гэдэг нь хар хүчний ертөнцийн газар биш. Энэ мөнх тэнгэрт харьяалагдана. Хар хүчнийх нь харин өөр зүйл байх нь шүү дээ. Тэд бол тэнгэрийг тэрсдэг. Гэхдээ байх ёстой зүйл. Тэгэж байж мөнх тэнгэр хэмээхийн тэнцвэр оршдог байх нэ дээ. Тийм байна. Харуучных нь хизээч золхон шийтгэлийн тэнгэрийн зүйлээр дагахгүй эсрэг тал үргэлж сайн муу хоёр гэдэг шиг тэмцэлдэн байдаг. Гэвч энэ нь тойрог дотроо маш гүн ухаантай тэнцвэр байдаг байх нь. Муу нь байхгүй бол сайн газар гэж байгаад яах юм. Тийм байна. Тэдгээр хүчнүүд өөрийн хөрс дүрсүү та нар одоо шуналтай болсон шүү дээ. Шуналтай атгаг хорон санааг тэд түгээж өгдөг байх нь боолчилж.
Тэд боолжлохдоо шид чадвараасаа ч өгдөг. Одгоогийн та нарын шулам гэж ярьдаг. Тэр зүйл юм шүү дээ. Илч төлөөлөгч боолууд нь байна. Энэ мэтэр өнөө мөнх тэнгэрээс илгээгдсэн сүнсэн ирчмийг хүний махан бие дээрээс нь манруулж, мартагнуулж, өөрийн талдаа боолоо болгож авдаг байх. Тэдний юу хүсэж байгааг ч тэд өгөх чадaltaй байдаг. Тэд хүрээгээ тэлж, барж, дийлмэгц өг тэнгэртэд ирсэн гэдэг батхаг санаархлыг агуулж явдаг. Гэтэл та өрсөд болохоор том гэхээр доод ертөнц юм байна. Энд хар хүчнийхэн ноёлож чөтгөр альвд нь шийтгэж өгдөг юм байна. Нэг ёсоор тэнгэрт захирагддаг юм байна гэж ойлгоод байна шүү дээ. Гэтэл энэ шийтгэлийн газар мөнх тэнгэрээс хамааралтай шүүдэг газар харин хар хүчнийхэн захирагддаг вэ гэсэн үг. Тэгэхээр ойлгомж авч байна уу? Харин гайхалтай. Мөртлөө нэг л аимшигтай санагдчих. Өдгөө энэ хар хүчний эсрэг тэмцэх нь нэн тэргөөнд тэнгэрээс илгээгдсэн улаач элцсийн эрхэм өөр юм шүү дээ. Тэр дайн нь эгэл хүмүүст хизээч мэдэгддэггүй. Учир нь тэр эгэл хүмүүст тийм чадвар байхгүй. Тэгэхээр хар хүч болоо тэнгэрийн эрчим хоорондоо заавал тэмцэлдэж хөрст газар улаач шолон хэмээх нь хоорондоо үргэлж тэмцэлдэж хүний хувь заяагаа нэг нь хамгаалж сүнсийг нь хамгаалж явдаг. Өнөөх нь өөрийн талдаа орвуулж хар тал руугаа татах гэж оролддог. Ийм нарийн тэмцэл байдаг юм шүү дээ. Улаачиг анзааруулаа шудраг үнэнг бэлэгдэж яваа. Энэ ертөнцийн хүмүүсийн монхрох хар хүч гэдгийг тэр сайн мэднэ. Та нарын тэр осолд өртдөг газар тэр болгонд улаад сэмхэн очиж хар хүчийн нөлөөг нь авахаас өмнө дарн соноодог юм шүү дээ. Тоохгүй орхивол тэнд үхэл үүрэлсээр л байдаг. Хүрээн томорсоор сүнснүүд нь бүгд богнорч харын талд үйлчилдэг болох нь шүү дээ. Энэ мэт нарийн дайнгаа өгд юм аа. Тэгээд тэрхэр хүмүүс одоо тэр том гэдэг рүү явахд яах вэ? Эндээс үрс нэг зүйл ойлгох нь үхлийн элчин аваад явдаг байхад зарим нь үлддэг дээ. Та нарыг хорогдож үлдэнэ гэж. Энэ ч нөгөө хар хүчнийх нь юм шүү дээ. Сүнсний эрчмийн бөөгнүүлэн захирдаг байх нь дээш нь явуулахгүй. Тэд үлдэх тусмаа энэ хөрсtöд бийгүй учраас эрчмээр хооллон хүний ад жаргал сайн сайхан болгоныг өөрийн хүнийгүй сороод явцдаг юм шүү дээ. Хорогдно гэж. Тэгэж хүний сайн сайхан болгоныг хулгайлж идэж хүчээ нэмж зарим нь үхэлд дууддаг байх нь шүү дээ. Иймээс зарим нь үлддэг байх нь хорогдсон гэж хар хүчинд үлдчихдэг. Харин үхлийн элч бол авж явж хөргөж өгөх үүрэгтэй. Үүнийх нь хуйлаас хар хүчнийх нь хүнийг нь сүнсийг нь боолчилж та нарын хэлээр зуурдаар гэж явдаг шүү дээ. Ийм аргаар хорлож өөрийн талдаа өмчилж авдаг байх. Ямар муухай юм бэ тэр ч та.
Тэдний өрх машингийн та нарын сэтгэл хөдлөл хөөрлийг ашиглаж өрх тавьдаг. Одоо нөгөө улаачт байнгын нөгөө сорой ирдэг шиг үү? Ха. Түүнээс болж та нар хоромхон зуур ухаанаа алдаж амиа хорл хэн нэгнийг хөнөөн элдв үйлдэл гаргадаг юм шүү дээ. Тэр зүйлд автахгүй байхын тулд яах ёстой юм тэгээд өө. Үүн тэгхийн тулд сэтгэл хөөрлийг маш сайн хянаж сурж байх хэрэгтэй юм. Өчгөн энэ бол чиний бие, чиний сүнс бол чи үүнийг хянаж чаддаг байх ёстой. Чадахгүй нөлөөнд нь автвал эндээ үлддэг байх нь шүү дээ. Одоо санамсаргүй хүн амны хэрэг хийцэн хүний бие гэмтээгээд ингээд амнасан. Тэд өөрсдөө ч тийм зүйл хийсэндээ итгэдэггүй. Харин тэгэх юм билээ. Тэр үед би ухаанаа алдсан байж. Сэтгэл хөөрлөөс намаарч хар хүчнийх нь нэвчэж орж биеийг эзэмддэг байх нь шүү дээ. Ямар амар. Өдгөө цагт та өрсөд мөнгө зоос хэмээх шунал хуйлдаа автах тусам түүний хар хүчтэй хувь заяага холбочдөг тал бий. Оон тийм хар хүчтэй өрсөдтэй зан үйл хийхэд цаашид ажил үйлс минь бүтхээ боллоо гин. Тэгмэх зөвөн тэгвэл энэ хар боо юм авахгүй юу гэхэд танд ёстой их гэлаалаа юм маань бүтээд эхэллээ гэж шүү дээ. Тэгээд тэрнтэйгээ нөхцөхгүй л бол тэгээд амьдрал ах уу юм нь болохгүй гэсэн үг юм уу? Хачирхал. Ийм нарийн далд тэмцэл байдаг юм аа. Тэгвэл та нарын тамийн ертөнц гэдэг тэнгэрт харьяалагддаг. Үнэн ходол хоёр сайн муу хоёрыг дэнсэлж муудан шийтгдэг газар байх нь. Тийм байна. Харин өнөө хар хүчний газар гэдэг нь та нарт өгдөг. Тэгж төлбөрөөж авдаг. Хүрээгээ тэлж олныг хамарах нь тэдний үүрэг юм шүү дээ. Түүнээс хар хүчнийх нь бодоод үзнүүд. Хар хүчнийх нь там гэдэгт байдаг бол өдөө та нар ийм байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ харьяалалгүй зүйл байх нэт. Ийм л нарийн зүйл байдаг юм даа. Оноос ийм ярьсан их лайлгаад байгаа л та шүү. Дунд ертөнцөд тэнгэрийн эрчимч бий, хар хүчний эрчимч бий, уул усны эрчимч бий гэдэг гурван зүйл бий. Хин хиндээ захирагддаг бай. Харин та нарын оюун ухамсар эдгээрийн алинтай нийлж зөв үйлдэл гаргах вэ гэдгийг л ажих нь байна шүү дээ. Түүнээс хүний ертөнц гэдэг жаргалын газар биш. Жаргахын өмнө зовлон жаргал хоёрын тэнцвэрийн аль нь үнэн худлыг дадуулдаг газар байх нэт. Тийм байна. Жаргалтай газар нь байгаа. Гэхдээ жаргалын үнцнийг та нар мэдэхгүй болоо тэндээ зовно шүү. Одоо бол хөрсдөд хүмүүн болгон би зовж чинь яагаад жаргаж болтгүй юм гээл. Эхлээд жаргахын тулд өөртөө эзэн болж сурах хэрэгтэй. Улмаар энэ донд ертөнцөд ганц хүн амьдардаг учраас хоорондоо үнэн шударгыг багцлан бүлэг болох хэрэгтэй. Үүн дараа нэмэх цаар улс болдог юм шүү дээ. Олон ард нийлж. Гэтэл өдгөө дарангуйлын хар хүчний нөлөө ихссэн байна.
За тэгвэл хар хөж шийтгэлийн газар хоёр тусдаа өөр зүйлс байх нэ гэж ойлго. Тэр шийтгэлийн газар чинь аль бод чөтгөр чинь байхгүй. Мөнх тэнгэр бурхан гэдэг зүйл та нар ариун гэж бодож байгаа нь үнэ. Гэхдээ ариун чин хүсэлтэй болгонд нь үүнийг өгдөг болоо. Өнөө талаар хар талын хариуцсан элтсүүд гэж байдаг. Тийм ээ. Буруу сонголт хийснийг шийтгдэг байх нь шүү дээ. Та нар бол ариунаар нь бодох чиг цаа талд хяналт байхын тулд заавал хар талын шийтгэлийнх нь элчүүд байдаг гэж ойлго. Тэгэж мөнх тэнгэрийн хууль гэдэг зүйл энэ тэнцвэртэй болж засгонч эмх журамтай байх нь шүү дээ. Үдгөө ойлгодог. Ойлгохгүй ядаалаа. Одооноос өгдөө. Ойлгоод ах юм. Ойлгохгүй. Энэ зүйл чинь яг одоо ингээ игэл хүмүүний сэтгүүгээр бодоод үзгээр олон дахин сонсож байж уг учир үндсийн толгойдоо шингээж авах юм байхгүй. Тэрнээс тийм үү тэгсэн үү гэд ингээд орчих үед биш байхгүй юу? Улаач бөг тэнгэрээс яах гэж тусгайлан хэвэлдэн тамгалдаг гэж бодно. Тэд игэл олныг бөөгнүүлэн нэгтгэж мөнх тэнгэрийнх нь тэнгэрлэг чанарлуу одоо ухамсрыг бэлтгэхэд зориулагдсан байх нэ. Тийм ээ. Тусгай элчүүд хар тал нь байдаг учраас л түүнийг илгээх биш үү. Түүнээс зөвхөн та нарт үйл хийгээд л энэ нэг сайхан өргөө цуугаа дундаа л хүртээ цуухыг хэлдэг юмар. Тийм л дээ. Удаач өргөлжил ухчиж магадгүй гэж явдаг шүү дээ. Тийм шүү дээ. Та орс удаж гадралж байгаа. Үнэхээр л та нарын мэдэхгүй тийм дайм болдог. Хөрст газар. Хар учиг ялж чадахгүй бол улаач дийлдэх нь тодорхой. Үрэгдэх нь байна шүү дээ. Тийм шүү дээ. Иймээс ийм нарийн дайм болдог юм да. Тэгтээ хүмүүс одоо тэр яриад байгаа там гэдэг зүйлийг очихгүй тул одоо юу хийх ёстой? Одооноос яаж хэрэг ёстой? Үнэн шудраг. Бонга босота гимхор битгий хий. Түүхэд л болох шүү. Үнэн шудрагыг зарчмаа болгож өөрийн үйлдэл чинь бусдыг зовлонд учруулахгүй байхад л болно. Энэ л анхны хууль чинь юм шүү дээ. Өдгөө улаачийн үйлдэж хийж яваагаас улаач хуваалцсан гэхдээ дэлгэрүүлж айлддаггүй. Учир нь та нар ойлгохгүй. Хийж байгаа үйлдэлийг ч ойлгохгүй.
Та нарын хэлээр солиотой галзуу мэдлэр нь шүү дээ. Гэтэл энэ нь цаад мөн чанараараа та нарыг хөрст газрынх нь хар хүчнээс хамгаалах зан үйл явагддгийм байна гэдгийг ойлгохгүй шүү дээ. Хэрвээ энэ нэг хязгаарыг алдах юм бол хар хүч ирчимжиж үхэл ихсэж хүмүүнүүд нь боолнуулдаг байх нь шүү дээ. Улаачийн амьдрал ахгүй гэнч цаанаас нь төлөвлөсөн учраас одоо энд амьдарч байгаа юм шүү дээ. Хар хүчтэй хамгийн их ойр чадлаа авсан газар. Харин өөнийг улаач эхлээд анхлан их ганцаардаг байсан ч багаар цэвэрлсээр өдгөө тийм зүйлчгүй хэ боллоо шүү дээ. Тий. Хар хүчнийхний хувьд улаач шилдэг дайснанд орондоо. Тий. Бүгд л өгөхөөс айхад улаач өгсөн ч яах вэ гэж амиа бүрийн тавьж үүлээ хийдэг. Харин тэр штэ улаач энийг тэнэг юм л гэж ярьдаг штэ бөөнөр. Станараа. Гэтэл өгөхийг хүссэндээ биш. Өөрийнхөөс нь гадна эргэн тойрны бүгдэд гай учрах гад байгаа учраас л түүнтэй амиа зөөлн тэмцэлдэг байх. Хар хүчнээс цэвэрлэх нь Тэнгэрийн илч улаачийн үүрэг болно. Түүнээс хүн засах нь эхлээд биш. Тийш. Эхлээд энэ ертөнцийн хар болгоны эсрэг бэлтгэгдсэн дайчин байна. Түүнийг цэвэрлсний дараа бусдыг гих үзэл явагддаг юм шүү дээ. Бусдыг тэнгэрлэг чанарт нь хүргэж ухамсарлуулах гэдэг үзэл юм. Хар хүчийн дийлэггүй ээж хамаагүй сагсалзаад яах вүлээ. Хар хүчнээс нь айж байж эсвэл хүмүүн адилаар шунан дурлуул хар хүчний ил боолуулж гэн гэсэн үг шүү дээ. Эмээс улаач хүн гэдэг хөрөст газрын ертөнцийн хүмүүний дурлдаг, шунамхаа ирдэг сул талыг өөртөө агуулж болдгүй. Ариун байх ёстой зүйл шүү дээ. Ийм л тэмцэл болдго юм да. Ууч айлддаг шүү дээ. Альбди ангууч аргая гэж. Тий. Хойг өмсгөл маанч тийм маш хурдан өмсгөл зэхлээ зан үйл бэлэн удаад байх шаардлагагүй. Одох тусмаа хар хүчин дийлдэг. Нэг бол ялагдаад боолнуулдаг. Нэг бол үхдэг юм шүү дээ. Тиймээс өтөр сэрэмж алдуулахгүй тулд маш богино хугацааг ашиглаж хойголж дайны үүлэндээ шомддог байх. Гэвчэг энэ даалгаврыг тоссон улаачд хэр олон байгаа эсэх нь тодорхой бус юм. Олонх нь урууж өдгөө та нарын шундаг болгон шунаад шогшиж байна шүү дээ. Ийм байхад улаач яаж бусадтай өгийн хойг өмссөн болгонтой нөхөрлж болдгүй юм бэ гэдгийг ойлголоо шүү дээ. Хойг өмсгөл тэнгэр ярьж байгаа боловч цаад чанараараа хар хүчин дийлцсэн байвал яах болж байна. Үүнд заавал зөрчил үүсдэг. Тийм байх нь дээ.
өдгөө манай улаачига буруу зүйл хийгээсэй гэж хүлээж байна шүү дээ. Бүх тэнгэрийн удмын нэр төрийг авч явах улаач хүн гэдэг үйлдэл зам байдал бүх зүйл тэнгэрийг илэрхийлэх учиртай. Хамаагүй авир гаргах хоройтой байдаг. Бие зөв авч бусдадаа үлгэрлж тэнгэрийг таниулах нь чухал байдаг юм шүү дээ. Түүнээс би махан биштэй юм чин тэгдэг гэсэн тийм хууль байхгүй. Тийм л дээ. Би ийм учраас надад зоос мөнгөг би сайхан бол ийж гэж айлдахгүй шүү дээ. Тий. Бүх хүн амьдрах гэж ирдэггүй. Хар талыг хүчээр харал ингээд эвгүй хархираад эхэлдэг юм. Харин тий яран бүр тийм нэг хүн дэрчтэй. Тэгээд миний дэргэд байгаа хүн бол ер нь даарахаар тийм хүүтэн байна л гэж ойлгоход болно. Хүүтнээс ингэнүүлэл та битээр нэг нэлээд сэрүүн орчинд гадаа яриад сууж байгаатай л адилхан. Өглөлийн хар ирч гэдэг маш хүүтэн. Тий. Тэгэхээр би нэг сони масаа энэ дээр яваад. За. Ийм байна. Нялх болжир хөөхөд. Тийм үү? Энийг хүмүүс сонирхон л доо. Нялх болжир хөөхөд. За тэгээд дээрэс нь бүр няраа хөөхтүүд. Эд яагаад мурдчихдээ юм бэ? Бага болчир хөөхтүүд гэдэг энэ ертөнцид хараахан сураагүй байдаг шүү дээ амьдарч. Одоо тэгээд энэ талаар яриад ирэхээр нөгөө хор тавдартай болол энэ элдэ янзын өвчтэй хүн суур өвчтэй гэдэг ингээл байнга тийм зүйл дуулах юм байна штэ өө. Тэрнээс л санаа авч би танаас асууж байхгүй юу? Өгтөө бол тэнгэрлэг чанараар бол ийм өвчтэй өрсүүдийг одохоос өмнө засахад амар байдаг. За. Өчгөн та нар нас бийд хүрэхээр л ирээн бараан хар муутай нөхцөж эхэлдэг бол ялах болчир өрсүүд нь ариун цагаан тэнгэрлэг байдаг юм шүү дээ. Түүн тэнгэрийн эрчмээр дэмнээд өгөхөд аргалж дөнгөх мэт. Харин нөгөө талаас тийм тэнгэрлэг зүйл нь одоо жаахан өрсүүд нь хар хүчний хувьд бүр илүү их эрчмийг хураахад хэрэг болдог. Яагаад? Тэнгэрлэг учраас ивэл нь их байдаг учраас өөрийн талдаа татахад асар их хүчийг олдог байх нь шүү. Тэдний хувьд бол хамгийн амттай хоолно гэсэн үг. Эрчмийн хувьд. Ямар муухай юм бэ? За ингээд хоёр шинж байна уу да. Тэгвэл удаах 3 дахь шинж нь мөн зарим өрсүүдийг эрт илгээгээд буцаагаад авч явах нь хурдан байдаг юм шүү дээ. Энэ ертөнцийг зөвхөн дамжуулах гэж. За. Түүгээд сүнсэн эрчмийн улам тэнгэрлэг тал руу татдаг юм би. Зориуд илгээгээд нөгөө юу гэсэн юм уу? Дамжлагын үйл гэсэн үг юм уу тийм ээ? Түүгэж авч явдаг. Ийм 3 шалтгаан байдаг байна дээ. Энэ зүйл дээр би юу бас давхар бас нэг юм байна л та. Одоо өө ийм байдгийн. Их л муухай зүйл ярих гэж байна л та би. Энэ тэгтээ их болох гэж байгаа эмэгтэй хүн болох гэж байгаа хүмүүс ойлгоосаа гэж. Тэгтээ таны айлдрах хатууч гэж магадгүй. Ихийн хевлээд балчир өр бүрдлээ. За тэр балчир өр ингээд ихийн хевлэгээс их дотроосоо ингээд эрчимд хижээлээ аваад тийм ээ. Сайхан амьдарч байна шүү дээ ихийн хевлээд алтан сав гэдэгтэй. Тэгээд амьдарч адил дундаас нөгөө эмч буюу меси арга.
Мисээ харах гэж ирдэг. Тэрүүгээр ингээд тэр балчирыг амьдрах эрхийг ингээ хаачих. хүсээгүйгээс олж юу. Боломжгүй боллоо гэд ингээд. Одоо бидний хэлээр бол би танд бараг энэ үгийг хэлж байгааг бохоо. Үр хөндлөлт. Эмнэлгийн хэлээр бол аборт гэж хэлдэг. За тэгээд эн чинь олон шалтгаантай шүү дээ. За хурдан ирээд буцдаг гэж байгаа. Дамжлаг үйл багт. Амьд очдог. Тийм үү? Хэвэлдэн байхад нь. Гэхдээ тэр бол яг хөө тэр талаар ярихад бол тэр чинь зовлболт гэж ярина л та. За тэгвэл энэ дээр дахиад нэг зүйл нь Бүр ингээд эмнэлгийн аргаар ингээд соруулаад ингээд тэгээд амийн таслаад тэр зүйл дээр л ярих гэдэг юм. яах гэж тийм юм хийлэхийг ихэн сонгосон байгаа. Ихэн сонгосон үнэхээр гомдол байж болох. Эсвэл өсхөн зунж байж болох. Эсвэл боломжгүй болох гэх мэт. Тий. Дахиад цааш нь гүн талаас нь харъя. Тэр өөрийн сэтгэл хөөрөлд автаж, хуйлд ачаалд автаж үртэй болов. Үүнийг өөрөө хүсээгүй. Тэрийг л нөгөө хөсөөгөө жирэмслэлт гэж ярьдаг байхгүй юу? Гэтэл Тэр хэвэл дотор амиа татаагүй л бол авах нь өөрсдөд чинь маш их аюултай. тий. Энэ талаар би Гомдлын хар хүч болж өөрийн чинь ахуй амьдралаас чинь нэхэл авах гэж Тэнгэрээс илгээгдсэн махан биетэй сүнстэй байтал хөнөө хэмээн маш хатуу зарга үүсгдэг. тий. Дахиж ч үртэй болохгүй талаас нь ч хаадаг. Энийг нартын өрсүүдэд таныг өөрийн амаараа айлдаж өөрийн дуу хоолойгоор хүргээсэй гэж. Яагаад гэвэл энэ зүйл Монголд маш их байна. Эннийхээ үрээр үр балчир дахиж тээж чадахгүй дахиад үрийн буян заяа гэдэг зүйл нь тэр нөгөө гуугаад байдаг зүйл нь байхгүй хаагдчихсан. Агуу бол амьдрал ахуй. Тэгээд за тийм зүйлийн үр дүн байлаа гэхэд бас Тэнгэрээс хүнээ шалгадаг. За. Үрийг өгөхгүйгээр. Энэ хэр удаан тисэх нөө хэр даах нөө гэж. Тиймээс буруу үйлдэл хийсэн болгон үр олдгүй гэсэн үг биш. Мөн цаад Тэнгэр оршихугаас нь тухайн үр удам хүнийг шалгадаг байх. Ийм өвөө айлдвал айл талд нь учир би нэг талаар хит явж болохгүй. Энэ бол муухарсан үзэл болно. Түүнээс хүн би л дээ. Яг уу тийм зүйлд ороогоо. Буруу үйлдэл хийвэл үргүй байх нь. Бас Тэнгэр шалгуулж байгаа бол бас үр олдох нь хэцүү байдаг тал бий шүү. Тийм байна. Гол нь тэр гомцсон балчруудын сүнс хайждаг байл гэж. Харуучтай өвсөд тийм үйл гаргасан ихээсэл зулгаж эхэлдэг юм да. Аимшигтэй. Тэрнээс өрчлөн сэргийлэх хэрэгтэй юм байна. Энэ залуу балчир эмэгтэй бүсгүй өрсөд гэж бодогдлоо. Манай олооч одоо энэ тахал гэдэг байгаа да. За. Энээс өөртөө нэлээд удаан судалж ажиглалаа. За. Зарим бүрсгүй урсууд харин нутагт очиж сурах нэрийдлэр өөрийн олд биеэ үнэлж явдаг сурагтай. Яаж байгаа юм тэгдэг юм? Түүнчлэн ураг олвол түүнийг хүчээр авч зардаг хэмээж байх юм. Тэр хятад үндэстэн гэдэг Монгол хүний ургийг үн цохиж иддэг гэж олонд боллоо. Мөө тийм гэсэн үү? Нэг тиймэрхүү юм байдаг гэсэн шүү. Түүнчлэн та нар гадарлаж байгаа бол урагш хэлд авахад бие тулгуур очиж болохгүй гэдгээ сайн мэддэг.
Тэдэг хятад хүний ураг гэдэггүй хэрнээ Монгол хүний хийг шимтээ яйддаг гэж байгаа юм да. Та нарыг л устгаж сүрүүлэх гэж юм шүү дээ. Ямар юм? Тэнд бие үнэлж явж ирсээр ганц нэг өрсөн буулдаг гэж байна. Мөн хэдээс хэдэн насч гэж юу. За. Овоо тэндээ байж байгаад эргэж эндээ ирж бие хаагаад хортуулж байгаа да юу ч болоогүй юм шиг хүнтэй хадил суудаг гэж өгөөнд боллоо. Тэр ирчмээс хань нөхөр нь хуваалцж байгаа тул тэднийхэн төлнө гэсэн үг байна. Тийм зүйл хийчгээд гимээ намжилж буудхан болох нь бусд игч хар хүч рүү дагуулж байгаа хэрэг мөн. Үүн дээр эртхэн арга хэмжээ авах хэрэгтэй өрсөд. Одоо энэ тоглын үеийг ашиглаж энэ бага насны үрстэй наан цаана болж хувьцаж болно гэдэг зүйлийг ор тас хаях өөрчлөх хэрэгтэй. Мөн тэр хоёр ихнэр аванч гэнэ үү? Үүнийгч болиулах хэрэгтэй. Тий. Мөн харийнхныг сурчилж дарангуйлаа нэмж имис охтыг нь харийн хүнтэй дэрнийхтгүүлэх муу аргыг энэ одоо цаг үед маш их шаардж байна. Энэ гурван зүйлийн нэг нь л алдагдвал та нар түрэг шиг мөхөх болно. Тий, ямар юм бэ ч тоо. Өмнө нь энэ газар шороонд амьдарч байсан түргүүд үүнээс олж мөхөж хурж байсан юм шүү дээ. Тиймээс төр засагтаан хэл ийм бага насны урс мөн өөр юмстэй ханилах харь хүнтэй ханилах гэх мэтийг эртхэн болиулах нь чухал. Хэрвээ та нарт дасгах аргыг хэрэгжилж байгаа. Нэг л мэдхэд за тэг яал гэх юм бол та нар бие үнэлэлтийн зугааны орон болох болно. Энд ирчүүд нь үлдэхгүй. Оогол ирчүүд нь бүгд боолуулах нь болж алуулах нь алуулна. Харин имсүүдийн харийнх нь авч зугаацах болно. Ингээд үндэстэн мөхөх болно. Хэцүү ярих юм шүү. Түүнээс өтөр энэ эрх дарахтай танаа энэ Нямбаатар лөө. Оюу эрдэнэ мэтийн нөхдөд сайн хэл. Эд үг авах уу? Тэгтээ дуулж л байсан. Эрх дарах нь би яагаад болиулж болохгүй гэж чадахгүй болоо. Өөрсдийнх нь толгойг авбал таарна. Урагчдаар төр засуулна гэж юу байх вэ? Та нар тэднээс олуулаа. Тэгээд тулгын шаардах зүйлийг өгчих. Хэрвээ үгүй гэвэл гэрт нь очихгүй юу? За, өвөн дахиад сүрдүүлэг ярьж байгаа шиг. Өвөө. Би нэг юм асуух гэдэг байна. Бас тайлбар. Одоо нэгэнт л ингээд асуудгаар асуугаал дүүргч яат гэх. Төшөө өрнөгөөс асуултаар дундрах биш. Ийм байна. Бөөхөн одоо бас л нэг бөөнрөн болох гэдэг юм л та. Бөөхөн оршуулгын газар гэж байдаг та чимээгүй хот. Тэнд очиж ирч чадлаа сэлбэн хүч чадал аавна гэдэг юм. Ямар учиртай. Тэм байт юм. Гэхдээ тэгдэг бол одоо би тэрийн энэ 10 ил болоход энэ хажуудалд байна л та. Гэтэл энэ яваанаас нь 15 6 жил өгөөлөгтэй ингэж хийж үзээгүй. Овлаач нь ч үзээгүй. Байна. Тэг
Үнэхээр тийм үйл байдаг бол энэ хажуудалд оршуулгын газар Яг байна. Өхөксдийн газар шороо ясыг онцолж хүч авах юм уу? Харин тийм. Тэгэхээр өстө мондог хүч нэмэгддэг юм аа. Хаяад тачих хүмүүстэй нэр. Та хоёр нараа азгүй хоёр муу новшигмаа гэл тэгхээ. Бөөхөн тийм юм хайж явна гэж юу? Харин тийм байна. Танаа энд ч одоо хүчин сарвдаад юу ч үлдэхв дээ. Одоо тийшээ хотын зүүн тийшээ баруун тийшээ ярих гэсэн чи бүр хоолой гიშчихлээ. Хотын зүүн баруун тийшээ ингээд шинхэн юм сайхан баригдсан оршуулгын газар гэж ярьдаг шүү дээ. Хүн хөдөөлүүлдэг. Тэн дээр очиод эмүү сайхандаа шөнөөрөөс та үлээ зөхөлчихгүй юм. Тамир тэнхээ, бяр тэнхээ амтдаг татал гэж байх юм. Ямар ч үртэй. Танаа энд чи одоо бүр сарагдаад шимэгдээд юу ч болсон дөө. Манай улаад сороо дуусгацсан юм чинь дээ. Одоо аль битчгүй хэрэг болгосон. Тэгтээ танаа болооч тэгэж оршуулгын заавал энэ газар бөөлж ирснийг би илүү мэдэхгүй байна. Эдний чи харин ч ёстой чимээгүй хот гэдгийнх нь нэрээр нь чимээгүй 50 байлгаж эднийг оролдодгүй шүү дээ. Тэр өгөр ясан дундаас ирч чадлаа авч байна гэдэг. Боо бишээ. Энэ дунд чи их айхтар альбин тэрэнгүүд хорогцсон сууснууд байдیں۔ Гинэ өө. Тэр санаж хадгалаас альбидод хар хүчнийхэн чинь ямар шинжид хувирсныг мэдэх үү? Яа. Энэ өхөл дагдаг газар тэнд хизээч байдаггүй. Бас тавьдаг газар хүн хизээч ойртдог юм шүү дээ. Бөөнөр тэгж яриад байна өө. Тэгвэл та нар хоцрогдож байгаа юм байна да. Өвөө нь альбид хар хүчнийхнийг агнж явсан. Арвин туршлага бий. За зарим нэг нь бол харднаа олооч юм. Энэ хоёроостой дээлжшгүй хүч чадалтай. Жингэр хатан хоёр. Тэгэхээр эдний хаана байдгүй дэнжин мянгав. Нөгөө оршуулгын 70 давхрын оршуулгын газрын хажууд өө. Энэ хоёр яг тэндээс ирч авдаг байгаа. Ирч хүчээ нөхөд сэлбэдэг байгаа. Та нар харж л байгаарай. Одохгүй тэр нь нуугаад байгаа тэр нь ил олноо та нар. Тэгэхээр наа чи альбинтай нөхцөн тэрнтэй нөхцөстэй. Ядрын яран юмтан. Гайхав. Зөө. Өхөксдийн газар ганцхан өхөксдийн ясыг мандаг сахиул гэж байдаг. Түүнээс альбид сүнсэд байхгүй. Тэд аргаа өөрчилсөн. Яаж? Хамгийн их хүн шогсдог газар байдаг болсон. Та нарын ярьдаг зугаацдаг, манардаг, тачааддаг газар чинь тэд байдаг юм. Та нарын гадралчлаа. Мөнгө зоос гэдэг юмд чинь тэд шингэсэн байгаа. Баар цэнгүүний газар за тэгээд мөнгө зоос нэг тэр ихээр худалдаа арилжааны газар болж байна уу? Мөн та нарын хамгийн их шүтэж хүндэлдэг хамгийн гялцал бурханлаг дүрийг эсгэгчдэд шүглдэг усаар. Гамшиг. Та нар үүллийг харж байгаа үстэй шуналдаа автчихад энэ улс төрчидтэй чинь баячуудтай чинь нийлээд ариун бурхан ном тэнгэр яриад зан үйл хийж байгааг нь сайн харсан л байлгүй дээ. Тэдний хүч бурхан тэнгэрийнх биш. Гэдэг штэ тэд чинь харахад ямар ч тэнгэр бурхнаас илгээсэн илч зоос мөнгөнд бялуурж хүний амьдралаар амьдрах ирэхгүй байдаг юм шүү дээ. Гэтэл тэд одоо эрх мэдэл нэр алдарт шоном хайрж яваана хар хүчний боол мөн бусуу.
Ийм л болгодох юм да. Та нар тэгэхээр тэнгэрээ шүтэж яваа мөн үү? Эсвэл хар хүчнийхний боолыг дагаад улам уруудж байна уу гэдгээ оюун бодолдоо тунгаан үз. Үнний нөгөө айлтлаа гэдэг өчнөө олонго бодлуулж байгаа нь манай улаач шүү дээ. Тийм л дээ. Эгэл ард олон та нар итгэж байгаа билгүй. Харин адилхан илч болох ёстой. Тэд бүгд үгүйсгэж байгаа нэг л жигтэй. Уул нь хүчээ нэгтгээд ингээ хамтраад явхаар л байсан юм да. Одоо улаач нь бол тэр зүйлээс ангид болсон шүү дээ. Яаж амьдрах уу? Яаж хитэн зоос олох уу гэж сэтгэдэг улаач лам хуургууд ариун болжээ. Тийм ээ. Тийм бол шунлаа дэвжиж чадахгүй юм болоо. Хар хүчний боол болохоос өөр аргагүй. Аимшигтай, гамшигтай, хараасалтай. Хэцүү юм. Ийм л зүйл болоод байна да орсууд. Та нар ухамсараа тэдрийг гадралж байгаа. Даанч хэлэхээс айдаг. Нэг л өдөр манай улаач тэрсээр тэдэнд ч налуулах гад байдаг. Аргагүй эгэл ингийн хүмүүс айж байгаа. Нэг үг тэрсэлдээ тэлчгэл наалан шүү гэдэн шүү, хараан шүү, залгин шүү, эдийн шүү гэж. Чим үү миний тэнгэртэй өсөлтөөд ус хонцон зангатаад сайн үзгий чинь харна. Хог тавлангаар чинь тоглоно. Үр хүүхдээ чинь идэж хань ижлээ чинь харлуулна. Юу н байх нь ойлгомжтой биш юм дээ. Харин тэгэж өсөрхдөг гинэ. Их чолон гомдол ирдэг, их чолон сэтгэлийн зовөр ирдэг. Тэр үхлийн хүний яс юу ч гэнэ. Гаавал энтрийг цуглуулж тахил дээрээ тавьдаг сурагтай. Бэрх яргач өрх юу мэн. Яс өндөл зүүлж явдаг улаач гэвэл тэд ус Нэг байтгай харж явлаа. Гайхчиж байлаа. Яагаад яах гэж. Сөрөг үзүүлээд байгаа юм уу? Айлгаад байгаа. Харин эгэл хүмүүс сониочрохож одгоо энэ яс тавьсан газар явбал заавал хорлолд өртөх нь тодорхой. Гэхдээ харин тийм үрсүүд яваад байна уу? Яваад байна. Яагаад гэвэл өхөксдийн ясыг хариуцсан сахиул гэж би тэдэнд та нар ширвэтэд байхгүй юу? Амар амгалан байдлыг нь эвдэж байгаа бол хариуцлагын заавал өөрөөр нь төлөвлөдөг жамтай. Түүнээс аль бид хар хүчнийхэн биш. Ийм нарийн ялгаатай зүйл шүү. За ойлголоо. Ер нь тэдгээр өрсөдийг байг л гэж сэрэмжлүүлэх хэрэгтэй байна да. Явбал явна л үз. Тэгээ тавилангаараа тоглуулаад тамлагдана байлгүй. Яалгаа нэг өөр ирээгүй юу? Ямар боллоо. Тэмүрс хамаг бийн ховхай цааж усын бооролтож насны ирчмэн маш хурдан хорогддог юм шүү дээ. Бэрх. Шимүүлж байна, идүүлж байгаа гэдгийг ойлгодоггүй. За. Зөндөл ойлгочихсон. Одоо би ч бүр өөрөө айгаад эхэллээ. Тэр үрсүүдийн үнээс. Өдгөө цагт хар хүчнийхэн гэдэг альбад чөтгөр гэдэг юмнууд чинь та нарын зоос мөнгө шунал хоёул дачаал менчхэн үзэл зэрэгт суурилсан байгаа. Мөн та нарын шүтдэг ховрог лам мод чинч байгаа. Маш их аюултай. Нэг л холбогдвол тэд та нарыг болгоно.
Өөна чадахын хэрээр туун аргамжаас гаргавчиг манай улаачийн махан бие ганц Тийм шүү дээ. тоотой цөөхөн урдэл тосолж дөнгөнө. Бүгдэнд нь хөргөх гэвэл улаачийн нас хөрөхгүй. Тиймээс дор бүрнэн ухамсар оюунаа бодож хар хүчний нөлөөнөөс эртхэн согонго дагаж болох нь. За. Эсбогоос та нар тамдан хатсаар өтөлж хөгшөрч үгүй ирж хоосорсоор юу ч хийгээгүй дуусах болно шүү. Альва зүйлийг эвдэх амархан. Харин түүнийг тогтоон барьж шинээр бүтээх л хэцүү байдаг юм да орсууд. Өвгийнх нь альдуур ингээд дуусч байна. За. Гэлээ.